Манай улсад бүгд найрамдах хятад ард улс, Оросын холбооны улс, Вьетнам, Япон, Австрал, Америк нэгдсэн улс, бүгд найрамдах Солонгос улс, Тайландаас 36 аж ахуй нэгж цагаан бодоо импортлогддог бүгд 22 нь дотоодод дахин савлгаа хийж худалдтдаг. За тэгвэл үнэхээр хуурамч хуванцараар хийгдсэн цагаан бодааг иргэд хэрэглэж байна уу гэдэг асуултанд нийслэлийн мэрэгжлийн хэлтэн газраас үгүй гэж хариуллаа. Тодруулбал цагаан бодооны 80% нь сардуул байдаг учраас галд шатдаг. Тэглээгээд хуурамч гэсэн үг биш гэдэг тайлбарыг өгч байна. Хүнсний чиглийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд маань бүртгүүлдэг мэрэгжлийн хэлтэн байгууллага. Бид хүнсний чиглийн ийм үйл ажиллагаа явуулж байна. Эний дагуу эдгээр аж ахуй нэгжүүд маань одоо өнөөдөр мөрдж байгаа хуулийн хэмжээнд бол үйл ажиллагаа хэвээ явагдж байгаа. Энэ дээр бол бид бол шинжилгээтэй болон төлөвлөгөөт бас хяналт банк тавиад ажиллаж байгаа. Орж ирэхээсээ өмнө энэ хяналт нь ордог. Тэгээд хилээрээ орж ирэх үедээ хилийн бомбт болон гүний хяналтын талбай дээр энэ дээр затархаасаа өмнө хяналаа тавьдаг. Тэгээд дараа нь хилээс хөдөлгөдөгтөө таны хэлгээр түгээлт нэгдэж явж байгаа. Өдөөсөө бүтээгдэхүүнээ өөрийнх нь өөрөө бүтс найрлага нь өөрөө тийм байдаг. Химийн найрлагаараа уурга, салдуул, уусгээд агуулгдсан байдаг. Хөөрэ ботсон юм бол салдуул 70-80% нэзэлтгийн цагаан болоод. Тэгэхээр салдуул маань өөрөө яадаг вэ гэхээр хүнсний зориулттай бүтээгдэхүүн анчид нэг ясамдаа нүүрс бас байхгүй. Тэгэхээр энэ маань хуура хэлбэрт орсон байхдаа шатлалт үүсгэхээр хоорондоо басцлах чанар үүс. Том болоо. За энэ үед цагаан бодоо импортлогддог савлагч 28 аж ахуй нэгж 7 иргэний хүсэлтээр 39 дээж нийт 139 дээжийг мэдрэх үе чиг гадны хольц хортон шавж пестицид хүнд металлын үлдэгдлийг тодорхойлох үзүүлэлтээр үзүүлэхэд 12 дээж нь шаардлагад бүрэн нийцээг үзэрчил илэрсэн. За тухай бүрдний аж ахуй нэгжүүд нь хариуцлага тооцсон. За гэхдээ иргэдийн цахим ертөнцөөр цацж байгаа шиг хуурамч удаа илрээгүй гэдэг тайлбарыг өгч байсан юм. Юу зүнхаар алдчихэ.